За сайн байцгаана үзэгчдээ манай хөтөлбөр эхэлж байна. За манай өнөөдрийн зочин Монгол улсын хэрэг сайдаар ажиллаж байсан, гадаад хэрэг сайдаар ажиллаж байсан, улсын борд удаадараа сонгогдсон амар жаргал гэж хэрхэн байгаа. Ингээд танд өдрийн мэнд дэвшүүлье. Өдрийн мэнд. Та өдрийн ярилцлага одоо онцгой үед болж байгаа. Та мэдж байгаа. Тэгэхээр та Монгол улсын хэрэг нэр дэвших арч намын сунгаанд оролцохоор өөрийгөө одоо оролцохоор илэрхийлсэн. Тэгэхээр ер нь яагаад та Монгол улсын хэрэг дэвших хэрэгтэй гэж? Ер нь бол залхаж байгаа биз мөхтрөө. Үнэхээр залхаж байгаа биз. Энэ улс төр энэ одоо төр засгийн байж байгаа байдал, энэ эдийн засгийн байдал үнэхээр ярилла. Одоо 20 жил 30 жил болоод дандаа бужигналаа шүү дээ. Улс төр нэг ёс зүйг нэг алдчихсан тийм. Тэр ёс зүй хүмүүс ч одоо бүр ярихаа зүгээр дандаа л бужигнаа. Тэгээ одоо нэг гарч ирж байгаа хүмүүс нэг заавал нэг бужигнуулж, заавал нэг талцуулж, танах манах болгож ээж л нэг л одоо нэг л тодордог, нэг л орон зай эзэлж авдаг тийм л болчиход байна шүү дээ. Тэгээ энэ нь цэг тавих цаг болсон л гэж үзэж байгаа. Тийм учраас бол өнөөдөр бол асуудал үүсгдэг биш, асуудлын шийдэл болдог тийм хүнийг л олж гаргаж ирэх шаардлагатай гэсэн үднээс л би хандж байгаа. Таны хувь хүнтэй холбоотой ярьж байгаа учраас би дахиад энэтэй холбоотой асуултыг нэвтрүүлгийг асууж гэж байна. Амар жаргал бол одоо шийдмэг бишээ, бөөрийнхий бас зоригмуутай гэдэг ч юм уу тийм юмыг одоо ингээ лекц уншдаг, хонл ярьдаг. Гэт бас юм шүүмжлэг гарч байгаа. Та сонссон уу? Гэрээ сонссон бол та сонссон. Наадах чинь өдөр болгон намайг шахуу одоо хүмүүс шүүмжилдэг. Тэгээд би асуудаг. Одоо хаашаа би ширээ шаагаал ингээл хөмсгөө зангитаал нэх тэнэг мангараар нь дуудаал хачин үг хэрэглээл ингээл явах хэвээр мөгүй юм. Тэгэх юм бол одоо хаашаа тэр шулуун юу хүн болчт юм уу? Би бол өөрөө хашгирдаг хүн биш л дээ. Би бол учирлаж тайлбарладаг л хүн, хуулах гэж л оролддог хүн. Тэгээ ер нь бол эртний их алдартай үг шүү дээ. Мориноосо буулгүй дэлхийн талыг эзлэх амархан гэж. Мориноосо бууга төрөөд өхнүүлнэ гэдэг чинь бол хэцүү шүү дээ. Тэгэхээр тэр сэлэм мэргүүлдэг элдв янзын тэр жүжиг яадаг хүмүүс бол одоо тэр цаг нь бол одоо өнгөрсөн. Одоо бол ер нь бол нэг амар тайван амьдрий. Бизнесийн ч нэг сэтгэл нь амар байж, ард иргэдэн ч гэсэн сэтгэл амар байж, амьдрал ахуйн ч гэсэн нэг цэгцтэй урдчилж тооцож болохоор тэр хэмжээнд л очих цаг болчиход байна шүү дээ. За 2020 оны улсын их хурлын сонгуул бараг өнгөрсөн жилийн үдээд болж ялла шүү дээ. Болж байсан тийм болоод үрдэн гарсан. Энэ сонгуулийн дараагаар бол арч намд юу болоод өнгөрвөө гэдэг маш сонирхолтой асуулт гэж бодож байгаа. Тэгээ энэ дэр би жоохон тань дэлгэрүүлж асууя л да. Ер нь жирийн гишүүд одоо арчлыг дэмжигчдийн хувьд бол маш хүнд үе цаг үе болж өнгөрлөө. Энэ нэг зовлон байна тийм үү? Арчилсан намууд уучраа болох авалцсан 2 3 хуваагдсан. Яах гээд байгаа нь ойлгохгүй. Тэгэхээр зовлонгийн учир шалтгааныг та гэж бодож байна. Ер нь зовлон ярихаас илүү учир шалтгааныг ойлгох хэрэгтэй гэж боддог шээ. Тийм. Тэгээ яг би зүгээр ингэж л хэлье. Энэ 20 оноос хойш болж байгаа явдал за яг нарийн ярих юм бол 17 оноос хойш. 17 оноос хойш болж байгаа энэ явдал бол одоо яг бидний нүдэн дээр л өрнөсөн. Бид нар бүгдээрээ л өдөр болгон телевизээр харж байсан, тэр фейсбүүкээр нь харж байсан, тэр твиттерээр нь харж байсан, хэн юу хэлж гэнэ, яаж гэнэ ингээл яг нүдэн дээр л ингээл өрнөөл явсаар байгаа л өнөөдөр нэг юм байдалтай л хурцгаад байна шүү дээ. Тэгэхээр бол одоо энд бол би юу гэж ойлгож байна вэ гэхээр бол арчсан нам бол нэг асуудлаа ил тод тавьчихдаг тийм зовлонтой нам. Магадгүй энэ давуу тал байх. Зүгээр нэг ил тод тавиа зогсчихгүй зөвхөн нэг намын гишүүдийн хүрээнд асуудлыг ярихгүйгээр нийгмээ бас тодорхой хэмжээгээр татан оролцуулдаг. Тэгээ нийгмийн бүх хүмүүс чинь лайкад дарж байгаа шүү дээ. Энэ дээр нь ч дараал, энэ дээр нь ч дараал, доор нь нөгөө элдв янзын хараал зүхлээж бичээ зарим ч одоо тэнгэр тултал магтаал ингээл янзаар л явж байгаа. Тэгэхээр өнөөдрийн үүссэн нөхцөл байдал бол та бидний бүтээсэн л үйлчлэл нөхцөл одоо үйл явдал шүү л гэж л ингэж л нэгдүгээр хэлэх гээд байгаа. Тийм. Хоёрдугаарт нь хэлэх гэсэн учир шалтгаан бол юу юм бэ гэхээр бол угаасаа институционально энэ улс төрийн намуудын төлөвшлийн асуудал бол гарцаагүй ярих хэрэгтэй юм. Энэ дотор хамгийн гол асуудал нь бол юу юм бэ гэхээр би хоёр зүйлийг л онцлоо. Нэгдүгээрт нь манай улс төрийн намууд бол парламентын нам болж амжаагүй байна. Үндсэндээ сонгуулийн нам. Тэр хэмжээндээ л сэтгэж тийм маягаар л ажиллаж байна гэж л одоо ингэж хэлэх гээд байгаа. Тэгээд хоёрдугаарт нь болох тэр энэ улс төрийн намууд чинь бол бас нэг тодорхой хөгжлийнхаа үе шатыг давах гэж байгаа л одоо юм шүү дээ. Давах гэж байгаа л нэг ийм үетэл дулж байгаа. Шалтгааны ингэж үзэж байна тийм. Эхний асуулт хариулт болж байгаа. Миний хувьд жоохон өнгө санагдаж байгаа. Ягаад гэвэл би шалтгаан нь одоо юунд байна гэхээр ерөөсөө л эрхэмтлийн төлөө тэмцэл замраа хаалтцсан. Тоглоомын дөрмөөр тоглох байлцсан. Энэ ч одоо тэгээд болдго юм уу? Гэхдээ би харин хэлээд байгаа нь тэр шүү дээ. Тэр нөгөө парламентын нам болж төлөвшөөгүй байна. Сонгуулийн намд болж байгаа. Сонгуулийн төлөөл явдаг. Сонгуул гэдэг маань бол эрх мэдэл албан тушаалын төлөөл одоо юм болоод хувирчихсан. Тэгээ хамгийн гонигтай нь юу вэ гэхээр
Хэрвээ өөрөө анзаарч байгаа бол за одоо нэг улс төрийн нам бид зөвхөн арчсан намыг ярьж байгаа юм шүү. Нэг улс төрийн нам ингээд одоо эрх мэдэлтэй болоод одоо нөгөө лидерүүд нь биш тийм ээ. Нөгөө дарга дагсан нэг хэсэг бүлэглэл байж байгаа шүү. Тэр хүмүүс нөгөө нэг гүйцэтгэх засаглал дээр дарга нь байж хаад бол одоо их сайхан эм нэгтэй нэг гоё юм шиг байжгаад дарга нь гүйцэтгэх засаглалаас ямар нэгэн байдлаар холдохтол тэгэл тараал явчихж байгаа байхгүй юу. Тийм учраас бол энэ дээр бол ердөө яг л нэг дарга давсан эрх мэдэл дагсан сонгуулийн нам л болчиход байгаа юм. Яг жинхэнэ парламентын нам байх нэг улс орны тодорхой том асуудлуудыг харж үзээ тэрүүн дээр яг ингээд нэг шийдээ да гэсэн хүсэл илэрхийлсэн тийм субъектив одоо хүчин зүйлсүүд бол том бага болчиход байгаа. Та бол онолтоос нь сайн хэлэх байгаа одоо нам гэдэг бол институт болох хэрэгтэй. Институт судалгаатай. Тий. Гишүүнчлээ яах вэ тийм ээ? Заавал одоо хатуу гишүүнчлээ байх уу тийм ээ? Улс төрийн сонгуул яаж ярилцах вэ? Мөнгөний хэмжээр нь хаанаа байх юм? Эрдэм мэдлэгтэй үн яаж гаргаж ирэх юм? Тэр бол үнэхээр сул харагдаж байгаа. Тэр чинь нэг намын үндсэн нэг функц бол боловсон хүчний асуудал шүү дээ. Боловсон хүчнийг шилж сонгож одоо төлөвшүүлж гаргаж ирэх, дээш нь татж гаргаж ирэх энэ чиглэлийн юмнууд чинь бол одоо айгүй чухал асуудал болчиход байгаа юм л да. Одоо манай Монголд бол төрийн албан хаагчд ялангуяа тэн дотроос жинхэнэ төрийн хар хүн гэдэг бол ер нь бараг үзэгдэхгүй байна шүү дээ. Гэтэл төрийн хар хүн байхгүйгээр төрийн алба одоо зөвшрээд тэгээд ард иргэдийнхээ амьдрал ахуйн төлөө тодорхой юм хийнэ гэдэг бол үндсэндээ бол одоо байхгүй шүү. Тэгэхээр тэр гайгүй бололцоотой байгаа яг жинхэнэ төрийн хар хүн байж чадах аль нэгэн намыг дагаад байхгүй, аль нэгэн даргыг дагаад байхгүй, аль нэгэн үзэл сурталыг дагаад байдгүй, намраад байдгүй. Яг жинхэнэ Монголын төрийн төлөө явъя гэж байгаа тэр хүмүүсийг гаргаж ирдэг тэр механизм хэрэгтэй байхгүй. Тэгээ тэр өөрөө түрүүн асуугаад байна шүү дээ. Одоо жишээ нь ягаад ерөнхийлөгчд нэр дэвших гэдэг юм бэ гэж. Би хувьдаа бол хэрвээ энэ асуудлыг бас тодорхой хэмжээгээр шийдэгддэг юм бол тэр нөгөө нэг жинхэнэ төрийн төлөө ажиллаж чадах хар хүмүүсийг бол бас олж харж гаргаж ирч чадна гэж өөрөө үздэг. Мөнгөний сонгуул гэдэг нэр том явуулал бүр хэвшчихлээ шүү дээ. Тэгэхээр энэний цаана бол шунал байгаа даа. Тэгэхээр нам бол асар том мөнгө олдог одоо баялагтай тийм одоо оюун санааны ертөнц байна. Тэгэхээр энэ шунлын төлөө тулдах тийм заавал мөнгөтэй өнийг дэвшүүлэхээр мөнгөтэй хүмүүс мөнгөө буцааж авахын төлөө явна шүү дээ. Тэгээ энэ чинь ерөөсөө шунал хүслийн үүднээс болсоор бол ингээл нам оюун санааны хав дампуурчлаа гэж зарим хүмүүс яриад байна. Тийм шүү дээ. Нам гэдэг чинь бол зөвхөн нэг намын дарга биш шүү дээ. За намын одоо удирдах аппарат байж байна. За тэгэл дээшээ ингээл доошо явсаар бол одоо жишээ нь намын үүрийн дарга нар, намын хороон дарга нар энэ төр гэдэг ингээд. Би сүүлдээ нэг юм хэлээд байгаа шүү дээ. Чи уншсан л байх. Намын гишүүн байна гэдэг чинь мэрэгжил болчиход байна шүү найзуудаа гэж. За энийг тэгээ хаалт дотор гэдгээр сэнг хаалт дотор ойлгох байх юм гэж. Тэгээд дараагийн одоо мөнгө олдог мэрэгжил. Миний сонирхол татж байгаа нэг асуудыг тань тавья гэж бодож байна. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг байна шүү дээ. Маш олон жил ирсэн шүү дээ. Тэгсэн. Маш олон жил үндсэн хууль өөрчлөлт яаж оруулсан? Явсараад өнгөрсөн жил оруулсан. Тэгсэн. За орууллаа. Тэгээд тэр өөрчлөлтөөр ерөнхийлөгчийн тухай одоо заалт оруулсан. За тэгээ энэ заалт нь зөв юм шиг, буруу юм шиг, өөх юм шиг, учирхай юм шиг яваад одоогийн ерөнхийлөгч Батулгыг дэвшүүлнэ л гэж яваад байдаг. Яг цаг нь болоод ирсэн чи дэвшүүлэхгүй гэж байгаа. Энэ одоо тэгээд зөвхөн улс төрчдийн тэр хууль мөөлөнд өөрсдөө турах хүмүүсийн алдаа юм уу эсвэл энэ бодлого? Би энэ дээр бол юу гэж хараад байгаа вэ гэхээр бол улсын их хурл, за улсын их хурлыг бүрдүүлдэг тэр эрх барьж байгаа намуудын бодлогын маш том алдаа гэж би хардыг. Тэр чинь бол Монгол улсын анхны ерөнхийлөгч Очирготгоод байсан эрх мэдэл бол тулийн харьцангуй байлаа шүү дээ. Өнөөдөр одоо байж байгаа ерөнхийлөгчд байж байгаа эрх мэдэл эсвэл одоо энэний өмнөх ерөнхийлөгчд байсан эрх мэдэл бол асар их болсон байхгүй. Тэгээ энэ 30 жилийн хугацаанд ингээл нэг хууль батлахтаа нэг имийг ерөнхийлөгч рүү шилжүүлээлсэн. Үндсэн хуулиараа уулын тэр үүрэг нь бол байхгүй шүү дээ. Тэгтэл одоо ингэ олон нийтийн радио телевизийн зөвлөлд 3 хүнийг оруул гээл. Нөгөөх нь 3 хүн оруулах гал тийшээгээ бүгдээрээ орё гээл ерөнхийлөгчийн лоббидо тэнцээ очоод. За тэр нэг дээд шүүх тэгэнгүүт нь 3 хүнийг оруул. Цэцрүүний 3 хүнийг оруул. Тэгээд ингээд харахад бол нэг зөв чив чимээгүй нэг юм ингээд нэг өдөр тутмын хар бар ажил яваад байгаа юм шиг боловч нэг мэдхэд ингээд хоримтлагцаар байгаад өөрөөсөө аваачаад ерөнхийлөгчд хуулиар үндсэн хуулиар ногдуулаагүй асар их эрх мэдэл өгчихсөн байхгүй. Тэгээд дараа нь гайхаад энэ одоо ямар эрх мэдэлтэй ялдуу янзын хонгод үүсгээд байна. Энэ ямар янзын нөхөр одоо энийг ер нь дарж авахгүй болохгүй гэл тэгээд сая нэг тийм л одоо үйл ажиллагаанууд явууллаа шүү дээ. Яг зүгээр энийг бол бас алдаан дээрээ сураад цэгцэлж гин гэж ойлгож болно нэг бодол юм. Ер нь ерөнхийлөгчийг нэг удаа сонгож бай гэсэн иймэрхүү юмнууд бол хийж болно. Тэгээд яг саяны үйлдэлгээд ихэд бол би бол энэ дээр бол одоо цэвэр ерөнхийлөгчийн аппаратыг л буруутгах гэдэг. Тэр улс төрийн зөвлөх нь юугаа хийж ирсэн. Тэр тамгын газрын дарга нь юугаа хийж ирсэн. Иймэрхүү юмыг олж харахгүй бол
юугаа хийж тэнцээ цалин авч сууж ирсэн юм бэ гэж хэлэх гээд байгаа. За 20 оныхоо сонгуулийн дараагийн үйл явдлыг дуусгачих. Арч намын дарга Эрдэнэ сонгуульд арч намыг удирж явсан. Тэгээд сонгуульд бол маш том ялгал хүлээсэн. Тэгээд дараа нь бол сонгуул ялагдахад манай намаас сонгосон ерөнхийлөгч нөлөөсөн гэж нэг мэдгэл хийжсэн санаж. Энийг та юу гэж боддог вэ? Яг хөө зүгээр хүмүүсийн хийж байгаа мэдгэл бол тэгэл өөрсдийнх нь л одоо үн хэмжээний асуудал өөрөө бол тодорхой хэмжээний мэдээлэлээр тулгуурлал хийж байгаа мэдгдлүүд байх л да. Би бол Эрдэнэ даргыг бол юу гэж харж байгаа вэ гэхээр бол үннийг хэлэхэд бол болохоос нь болохгүй төлөө л одоо явсан. Гэхдээ дэндүү унчихсан бүр яаж ч үзээд босгож чадхааргүй тийм нөхцөл байдалд хүрчихсэн байхгүй. Тэгээд тэн дээр бол одоо яаж чартаагаа дийлэхэргүй л байсан л да. Тэрнээс хэн нэгэн одоо ерөнхийлөгч гарч ирээд бүр нэг улаан цайм хорлсон гэж хэлэх дүгнэлт бол арай л хатууд байна. За өнөөдөр одоо Монгол Ардын намбал улсын хурлд үнэмлэх болох байгаа 62 судалтай. Тэр энэ бол том хүч. Тэгээд энэ үед л бол одоо сэрүүгчний дуу хоолой бол юу юунаас чухал байдаг юм олон улсын туршлага. Гэтэл манай одоо улсын хурлд байгаа намын бүлэг маань л солхон дуурах юм да. За тэгээд манай арьс намныг солхон дуурах юм. Тэгээд дуурахаар нь юу гэж нэхэр та нар өөрсдөө намаа засчаач эхлээд тийм ээ. Арьс намаа өөрөндөө имгэлч. Тэгээд Монгол Ардын намын бодлогын шүүмжилт гэж байна. Юу л их л зөвл хариулт гэж бодоод. Гэхдээ зөв шүү дээ. Тэр чинь яг нэг ахын төвшөнд л асуулт тавиал тэгэл тэрүүндээ өөрсдөө зөв хариулт өгөөл тэгэл явчихж байна. Тэгээд тэр уур амьсгал чинь бол ерөнхийдөө нөгөө нийт нам дээр бол тусаал байгаа шүү дээ. Нийгэм ч гэсэн тэгж л хүлээж авч байгаа. Тэрийг бол үгүйсгэх арга байхгүй. Зүгээр л би хувьдаа юу гэж бодож байна гэхээр бол улсын их хурлд сонгогдсон гишүүдийнх нь өөрсдийнх нь асуудалд хандах тэр цар хүрээ сэтгэлгээнийхэн цар хүрээтэй уялдаа холбоотой үйл ажиллагаагаа зохицуулах чадвар. Тэгээд тэр нэг хувийн амбицаа нэг жоохон дарах чадвар 90 оны бол хаасаагүй хэрэгтэй болж байгаа. Тэгээд тэр бол айгүй чухал. Хэрвээ үнэхээр бодлогын чанартай томоохон асуудлуудыг гаргаж тавиад зэтгүүлсэн бол энэ чинь бас арай ондоо. Жишээ нь 20 онд сонгуульд оролцохдоо бид нар бол юу гэсэн бэ гэхээр бол маш том философийн бөгөөд бодлогын чанартай асуудлыг гаргаж тавьсан шүү дээ. Эдийн засгийн хөгжил гэж байгаад байна. Эдийн засгийн өсөлт гэж байгаад байна. Гэхдээ тэр өсөлт чинь өрөх гэрт яагаад очих юм бэ? Дорж дондог дулмаагийн хармаан дээр тэр чинь одоо яагаад мэдрэгдэхгүй байгаа юм? Энэ асуудлыг томьёолё. Бид нар бол хүүхдээр дамжуулж мөнгө өгөх гэж оролцсон, иргэнд мөнгө өгөх гэж оролцсон. Энэ ингээд янз янзын оролдлогууд хийгээд өссөн мөртлөө их олигтой бүтэлтэй юм бол гарч ирээгүй. Өнөөдөр бол бид нар тэр одоо тэр нийгмийн бодлогын гол сүм дээр нь өрхийг тавь. Өрх гэдэг чинь өвөө эмээ нь байж байгаа, аав ээж нь байж байгаа, ач хүч нар нь байж байгаа. Одоо том өрхийн тухай ярьж штэ. Магадгүй хатан бэр нь байж байгаа. Ингээд энэ том өрх гэдгээр аваад тэгээд энэ дээр ингээд бодлогоо төвлөрүүл явсан. Ийм имийг одоо намаас уулан дэвшүүлээд өгсөн шүү дээ. Одоо энэ асуудлаа ингээд яриад улсын их хурлаар оруулж ирж байгаа хууль болгон дээр одоо хилдэж байгаа асуудал болгон дээр энэ өнцгөөс хараад ярьж байсан бол том бодлогоо ярихгүй том бодлогоо ярьж шүү. Эдгээр чинь бас нэг тийм алсыг арсан юм ярьд юм байна шүү гэдэг тийм л юм яриад байгаа байхгүй. Тэгээд нэг хоёрын хооронд нэг жижигхэн улс төр хийх гээд нэг нь ярддаг нохоо шиг хаагаад явах дээр нэргүүлэл тэрүүнтэй нуралцсаар байгаа тэгээд хамаг цагаа тусгаад ижиж байгаа. Тэгэхээр одоогийн явж байгаа бодлогыг хүлээн зөвшөөрж байгаа шиг болчиход байгаа шүү дээ. Том бодлого ярьж өрсөлдөхгүй болохоор. Тийм. Том бодлогоор өрсөлт. Альтернатив нэг өөр хувилбар гаргаж ирж тавьж чадахгүй болох төр чинь болохгүй л байгаа юм л. Тийм ээ. За өнөөдөр яг зүгээр монголчууд идэг хөндөрлөгт нөгөө аш том сорилын өвн байл л дээ. Нийтийн халдвар. Тэгээд энийг дагсан одоо эргэх зүйлэл те ухаарах бид нар хэмбэ гэдэг ойлгох одоо их том боломжийг олгож байна. Яг энэ цаг үед бид нар хийм бэ те. Одоо ер нь яавал зөх хэрэгтэй юм бэ? Тэгээ одоо манай энэ төрийн менежментийг хараад байхад хүмүүс шүүмжлэлтэй хандж байна л да. Үнэхээр энэ хориг зэр татвар одоо тийм иргэдийн ахуй амьдрал одоо тэгээд тэр нэг хэн нэгэн давуу тал олгож байгаа энэ төр гэдэг замбраагүй. Тэгээ нэг юм чи нөгөөдхөө маргаасан засдаг нэг юм үйл явдлууд байна л да. Тэгээд энэ дээр бол та нэг памфлетгүй өвөрлөх үү те нэгэн зүйлээр тавьсан байна л гэсэн. Тийм хорон даргын хүчил гэж. Тэгэл энийг жоохон дэлгэрүүлж ярих уу. Хорон дарга ямар хүчил гэж байна уу та? Ягаад хорон дарга гэж заавал? Үгүй яг зүгээр. Энд чи бас нэг ингээд эрхвч нэг иймэрхүү ажил төрөл хийжсэн учраас бол санаа зовж л байх юм. Тэгээд энэ нэг төрийн тогтолцоон дотор ч хамгийн анхан шатны нэг чинь бол нэг хорон даргалд байж байгаа шүү дээ. Тэгээ энэ хүн дээр өнөөдөр ямар ачаал ирж байна гэдэг өнцгөөс нь л гаргаж тавьсан юм. Хамгийн гол нь дээрээ гаргаж байгаа шийдвэр нь ингээл олигтой биш болох тэр явсаар байгаад яг анхан шатн дээр хорон дарга дээр хурж ирж байгаа тэр шийдвэр нь бол үнэхээр тэнэг шийдвэр л ирээд байгаа байхгүй юу? Тэнэг шийдвэр л ирээд байгаа. Онцгой гомс гаргаад улсын онцгой гомс гараа нийслэлийн онцгой дараа нь дүүрэг дээр нь тэгээд дүүргээсээ уцтаад ингэн тэгээд за чи одоо төрөөс гаргаж байгаа энэ гайхамшигтай сайхан шийдвэрийг ард иргэдэд шуурхай хүрэх гээл одоо даалгавар өгж байгаа байхгүй юу.
Тэгээ одоо юу гэдэг нь 5 цагийн үед за одоо маргааш бол ер нь одоо 54 наснаас дээш хүмүүс л вакцинд хамрагдана шүү гэл. Нөгөө хорон дарга нь гүйжиж бол 54 настай хүмүүстэй л хэлсэн. Тэгсэн чинь л 8 цаг болсон чинь гүй ер нь 18 наснаас бүгдийг хамруулна шүү. Дахиад гүйжиж бол 18 настайх нь болсон шүү гэсэн чинь шөнийн 11 цаг гэхтэл гүй ер нь одоо 45 настай хүмүүсээ л хамруулъя. Одоо ердөө болохоо байлаа гэд ингээд. Тэгээд нэг хэдхэн цагийн дотор 3-4 удаа ингээд шийдвэр нь өөрчлөгдөж хурж ирээдгүй. Та нар чинь болооч одоо шөнийн 11 цаг болчихсон байна. Би энэ хүмүүст чинь унтж амарч байгаа хүмүүст чинь яаж энэ асуудлыг хүргэх юм гэхээр чи төрийн шийдвэрийг хүргэх ёстой, шуурхай хүргэх ёстой. Чи яагаад энийг хийдгүү гоо гэл ингээд зандрал загнаал тэгэл ердөө одоо хэцүү дээ. Хорон дарга гэдэг чинь бол тэгэл хог нохоо тог гурвыг л одоо ярддаг л хүн болчиход байна шүү дээ. Болно. Тэгээд та бас дурдсан байсан шүү дээ. Одоо дээд түвшнийхэн бол маш хүчтэй лав хийдэг. Маш том тайлбар өгдөг. Тэгээд тэр нь зөрчилтэй байдаг. Тийм тэр чинь нөгөө нэг одоо ингээд явуулж явахдаа би ард түмэндээ хязгааргүй хайртай ердөө асуудлыг мэдж байгаа дүрс гэл ингээд онцгой камси хурал болж байгаа шүү дээ. Тэгтэл өөрсдөө лайвдаа суугаад байгаа байхгүй. Тэр хилцэж байгаа асуудал нь бол 30 дугаар асуудал. Хамгийн гол нь өөрсдөө л одоо тэрүүн дээр л их мундаг юм шиг л ингээд харагдаад лайвдаа суугаад байгаа. Тэрийг бид нар үзэн сууж байгаадгүй эднэр чинь нэрээ нэг юм шийдвэр гаргах гээд байна гэж боддог. Тэгээд тэр гаргаж байгаа шийдвэр нь цаасан дээр буугаад албачаад гар хөлийн үсгээ зураад яг эргэн дорж дондог дулмаа дээр хөрөд тэр шал ондоо шийдвэр болчихсон байдаг. Тийм л юм байгаа. Тэгэхээр энэ дээр байгаа хүмүүс чинь бол үндсэндээ бол нийгмийн сүлжээндэл захирагдал тэрийг л дагаж л одоо нэг намирдаг л тийм л хүмүүс. Төрүүлж авсан мэдээч хамгийн чухал мэдээ шүү дээ. Тэгээд тэр нь 2-3 өнгөрөх эсвэл хугацаа алдах богино хугацаанд өөрчлөлт гарч үнэхээр хэцүү шүү дээ. Хэцүү шүү дээ. Тэгээд нөгөө нэг улс төрчид маань өнөөдөр тийм болчиход байна шүү дээ. Нэг тийм намирдаг хүмүүс. Тэгээд тэр нэг нийгмийн сүлжээн дээр байж байгаа юмыг сөрж ярьж байгаа тэрийг одоо юу гэдэг нь шүмжлэлтэй хандж байгаа хүнийг бол ердөө бариад идчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр энэ дарга нар чинь төр бол төмөр нүртэй нөхдүүдээ төр гэдэг чинь ийм юм байдیں۔ Гэт ингээд зогсож чадахгүй тэр тэгээд хэлчих болов тэр сүлжээн дээр ингэчих болов ингэчих болов гэт тэр үндэ захирагдаал ердөө нэг хамаг юмыг л хүнд нэг таалагдсан чихэн дээр нээхгүй цэцэг ургуулсан юм ярих гээд байдаг. Төр биш шүү дээ. Төр гэдэг чинь шал ондоо институт байхгүй. Олон ургалж үзэл, олон янзын хүн боловсрал, мэдлэг, орчин ах уу гэдэг. Тэгээд тэр төрийн аппаратанд ажиллаж байгаа хүмүүс чинь мэдээлэл боловсруулж чаддаг байх хэрэгтэй шүү дээ. Чи нэгдүгээрт нь хаанаас яаж мэдээлэлээ цуглуулах вэ? Тэр цуглуулсан мэдээлэлээ яаж боловсруулах вэ? Эцсийн байдлаар шүү. Тийм, эцсийн байдлаар. Тэгээд дүгнэлт гаргаад тэрийг яаж хөрөхгүй гэдгээ мэдж байгаа байхгүй. Би энийг нөгөө хэлэхэд бол надаас л тэр нэг хүн асуусан. Одоо яг хамгийн зовлонтой асуудал чи юу вэ гэсэн чи би нэг өссөө нэг засуулчт юм уу гэдэг. Гэсэн чинь өө та одоо юу ярьж байгаа юм чи ковид мовид гэдэг. Гэхдээ ковид яасан. Би эргэн хүнийхээ өөргийг гүйцэтгэл байна. Би өдөрт бол хичнээн чудаа гараа угаж байна. Би ийш тийшээгээ одоо сэлгүүцэхгүй байна. Тий. Маска зүүж. Тий, би зайгаа барьж байна. Маска байнга зүүж байгаа. Яа болж игэл бас нэг 20-30 минут би ингээд нэг дасгал масгал хийгээд явчих. Би эргэнийхээ өөргийг гүйцэтгэхгүй. Та ч одоо том хүн байсан. Одоо энэ улс орон чинь 1000 гараад явчих. Гэхдээ тэрний төлөө би яагаад санаа зовх хэвээр. Тэр чинь 200 мянган хүн байна. 200 мянган төрлийн албан хаагч нар өнөөдөр сууж байна. Салин аваа сууж байгаа. Салин аваа сууж байгаа. Тэр хүмүүс чинь юугаа хийгээд байгаа. Тэр хүмүүсийг яагаад зөв зохион байгуулж чадахгүй байгаа. Яагаад зөвд ажиллаж чадахгүй байгаа. Ажил үүргийн хуваарийг тодорхой болгож яагаад чадахгүй байгаа. Тэгээд сүүлдээ болох тэр эргэн дорж дондог дулмаа гэдэг юм руу л одоо хамгийн мод дэлгэхэд байдаг. Тэр чинь асар их хүч шүү дээ. 200 мянган хүн энэний төлөө салин аваа сууж байгаа. Тэгээ энэ хүмүүсээ ажилуулах хэрэгтэй байна. Гэтэл 20-нд орчгоор чинь төрийн албаа ажиллаж байгаа юм уу? Одоо миний ажиллахгүй болчихлоо. Ямар сандаа одоо ингээл нэг за яам тамгын газрын одоо 10% ажилуулах гэхтэр чинь тал нь байхгүй ирэхэ болчихж байгаа үндсэндээ бол тэгэл төрийн ажил байхгүй. Тэгэл ямар нэгэн ажил одоо мэдээсэдээ юм гэхтэр би ажиллахгүй байгаа гэртээ байж байгаа. Тэрийг заавал ажил дээр очиж ажил гаргах нь өөр арга байхгүй. Та нар чинь зайн майнаас ажиллаж байгаа үздэх. Тэр тийм байхгүй. Тэр мэднэ энэ мэднэ гэл ингээд. Тэгээ ямар сандаа нэг бүр гайхамшигтай одоо тийм сэргэлийн юм гараад ирсэн. Би нэг тэр памфлет дээр бичсэн шүү дээ. Нэг сэргэлэн нөхөр бол яаж өгнө гэхтэр бол үгүй би ердөө нэг халдвар авчихлаа уучлаарай гэдэг. Тэгээ 14 хоног сайхан тийш цалинтай суугаад байгаа байхгүй. Тэгээд дараа нь за 14 хоногийн дуусчихлаа. Одоо ажиглалтын 14 хоног гэдэг дахиад 14 хоног цалинтай суугаад. Бизнесийн бол тэг цалин аваа суугаад байгаа юм байхгүй шүү дээ. Хөрхийн амьтад яг орлогон тасарчиж байгаа байхгүй. Үнэхээр орлогон тасарчихсан. Энэ хөл хорионы үед чи бүр яах чарга байхгүй. Яах чарга байхгүй. Тэгээ ард иргэдийн байж байгаа тэр орлогын их усүр нь 200-300 төгрөг өгөөлэн тэр чинь бол асуудлыг шийдэж байгаа юм биш шүү дээ. Дөнгөжл өнөөдөр нэг амь зогоохол хэмжээнд л байлгаж байгаа. Ер нь бол жоохон гонигтой хоёлаа энэ сэдвийг ярих гэх юм. За ганцхан энэ дээр яг энэ сэдвэр вакцин.
За. Вакцины асуудал. Вакцин. Одоо 9 сая хүнтэй Израилийг хардаа тий. Тийм шүү дээ. Яаж юм те? Бүх хүн вакцины зуулсан. Одоо маскгүй. Ажлаа хийгээл амьдрал. Тийм шүү дээ. Манайх ч одоо хийдвүлээ. За ингээд бодъё л да. Та ер нь юу гэж бодож байна энэ? Вакцинжуулалтын асуудал бол өнөөдөр яг эдийн засгийн аюулгүй байдлын асуудал. Эдийн засаг босох уу, босохгүй юу гэдэг асуудал. Вакцинжуулалтын асуудал бол хувь хүний эрүүл мэндийн асуудал. Вакцинжуулалтын асуудал бол үндэсний тусгаар тогтнолын асуудал, аюулгүй байдлын асуудал гэж би ингэж томьёолох гэдэг. Тийм учраас одоо иргэдтэй хандхад бол тэр голч хилээд байх юм байхгүй. Одоо ердөө ямар л вакцин олдож чинь тэр вакцины цөмөр хийлгий тэрүүнд нь бүгдээр хамрагдъя гэж одоо уриалах байна. Тэгээд юм нэг жоохон цэгцрээд учир начир нь олдоод ирэх юм бол дахиад янз янзын юмнуудыг бол одоо төр зэсгээс анхаарч байгаад хийгээд ээж болно л да. Тэгээд бас нэг дээрэс нэг хөгийн юм явсан шүү дээ. Одоо энийг хэлчих ёстой л байх гэж бодож байна. Тэр вакцин сайн, энэ вакцин тэнгэлээ, энэ гинлээ гэж тийм юм байхгүй шүү дээ. Тэр бараг л говны сэтгэлүүд л яваад шүү дээ үндсэндээ л тийм. Тэгээд дээрэс нь бас нэг сонин юм сонсогдоод байгаа байхгүй. Би зүгээр нотолч чадахгүй надад бол сонссон юм л ярьж байна. Хувийн зарим нэгэн компаниуд нь вакцин оруулаад ирэхээр эднийхийг оруулж болохгүй шүү гэсэн тийм бас нэг 20 сад тавьсан юмнууд бол жигтэлцсэн л дээ. Тийм байна. За тэгээд олон нийтийн сүлжээлэгт давуу талтай мөртөө та нар хэллээ шүү дээ. Тэрүүнд хөтлөгддөг төрийн бодлого байж болохгүй л гэж хэлсэн шүү дээ. Олон нийтийн сүлжээн дээр яг жинхэнэ амьд хүмүүс оролцоод санал бодлоо илэрхийлж байгаа бол одоо нэг хэрэг. Гэтэл олон нийтийн сүлжээн дээр ч нөгөө троллерууд гэж нэг сүрхэн юмнууд гараад ирчихлаа шүү дээ. Захиалагтай нөгөө нэг одоо ердөө өглөө босоод команд авал за өнөөдөр амар жаргалыг өстө будаа болго ердөө юу гэж л харааж зөхөж болдсон байгаа ямар л одоо худлаа үнэн мэдээлэл гүтгэлэг явуулж болдсон байгаа энэ хүнийг будаа болгох гэх юм бол тэргээл 200-300 хүн зүгээр тасралтгүй ажиллаад харахад л бол нийгмийн сүлжээгээр л ер нь амар жаргал шиг муухай хүн байхгүй болтол ингээл аваад ячиж байгаа. Маргааш нь шийдвэр нь өөрчлөгдөв. За энэ ер нь амар жаргал чинь ер нь дажгүй нөхөр байна шүү. Энийг ер нь дэмжээд өгөөл гэх юм бол маргааш нь бурхан болгоод авчиж байгаа. Тэгэхээр нийгмийн сүлжээний дотор тэр нэг троллеруудын гүйцэтгэж байгаа үүрэг. За тэрний цаана одоо янз янзын ашиг сонирхол бодлого байдаг байх, янз янзын хүчнүүд ч байдаг байх. Тэдний явуулж байгаа үйл ажиллагаа бол тэрүүндээ захирагтаад байгаа. Тэрүүндээ захирагтаад байгаа. Ковидын сургамж, ковидын одоо эндээс дүгнэлт хийгээд эдийн засгийн аюулгүй байдал гэж одоо асар том хүчин зүйл байх хэрэгтэй бол ковид эдийн засаг ковид гэсэн л яриад нь шүү дээ одоо бол. Тэгэхээр та одоо яг энэ чиглэлийн эдийн засгийн салбарын мундаг одоо судлаач эрдэмтэн багш хүний хувьд хэлэхгүй юу? Ер нь Монголын эдийн засаг ковид дээр бас дүнгээ тавилаа шүү дээ. Ямар эдийн засаг байв юм? Одоо цаашдаа яах вэ гэдэг тэр маш тавч хариулахгүй. Товчхон хариулт өгье гэх юм бол за нэгдүгээрт нь ковид бол маш том шалгалт авлаа. Тэгээ үндсэндээ бүх салбарууд дээр бол ер нь мууд нь тавьчихлаа. За нэг хасах 3 авсан 5 балын системээр хасах 3 авсан салбар бол ганц 2 л байгаа. Ер нь ихэнх нь бол бүгд муудун авчихлаа. Тэгэхээр энэ дээр л анхаарах хэрэгтэй. Цаашдаа ковидоос бид нар одоо яаж сэргэмжлэх вэ, яах вэ гэдэг асуудлыг бол байнга бодож явах хэрэгтэй. Энэ ковид 19 гэдэг чинь бол би бол дөнгөж цэцгэн гэж бодоод байгаа шүү дээ. Жимсэн ишээ болоогүй. Одоо ковид 20 гарч ирнэ, ковид 39 гарч ирнэ, ковид 49 гарч ирнэ. Тэгээд тэр дараагийн ковидод гарч ирэх давтамж нь бол нэмэгдээд тэгээд хугацаа нь бол их ойртоод байгаа. Тэгээ өнөөдөр болсон үйл явдал дээр маш хариуцлагатай дүн шинжилгээ хийж юун дээр алдав яав энэ төр гэдгээ бодож одоо жишээ маш шуурхай арга хэмжээнүүд л авах хэрэгтэй. Хамгийн энгийн зүйл гэдэг нь манай Монголд чинь кислородны үйлдвэр байхгүй шүү дээ. Одоо кислород нь байхгүй одоо тэр энтхийг болж байгаа байдлыг хараа үсттэй тийм ээ. Өдөрт 300-400 мянган хүн өгч шүү дээ тийм. Кислород л байхгүй ердөө маш энгийн зүйл кислород л байхгүй байна. Тэгэхээр манайх чинь бол яг аюулгүй байдалтай холбоотой нэн чухал юмнуудаа өөрсдөө бас энэ чинь одоо үйлдвэрлэлийн хүчин чадлыг бий болгож ажиллах хэрэгтэй байна. Ийш нь мөнгө төгрөг хуваарлах хэрэгтэй байна гэдэг ийм нэг том сургамж гарч иж байгаа. Дараа нь улсын төсвийн одоо хөрөнгө оруулалт гэж ярьж байна. Улсын төсвийн хөрөнгө оруулалт чинь бид нар тэр улаан булан тогтчуулахад зараад байх хэрэгтэй мó. Эсвэл одоо яг жинхэнэ эрүүл мэндийн салбар руугаа бол онцгой мөнгө хаяхгүй бол болохгүй биш үү гэсэн ийм асуудал байж байна. Өнөөдөр эмч нарын цалин ямар байгаа вэ? Сувилагч нарын цалин ямар хөө янзтай байгаа вэ? Гонигтай л байж байгаа шүү дээ, тий. Тэгээд нарийн ярих юм бол одоо жишээ нь тэтгэврт гарчихсан байгаа эмч нарыгаа бид нар жоохон яаж ашиглаж болдгийг, сувилагч нарыгаа яаж ашиглаж болдгийг тэргээд маш олон юм бодох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Энийг бол зүгээр нэг тийм сэлэм эргүүлээ, нэг элдв янзын олонний өмнө гараад цээжээ дилдэж байгаа шийддэг асуудал биш. Энийг бол маш сайхан суугаад, бодоод, тунгаагаад гол чиглэлүүдээ гаргаж ирээ тэрийгэ зөв эренблээд тэгээд тэрнийхээ дагуу төрийн бодлогуудад хамъяолоод хэрэгжүүлээд явах хэрэгтэй. Жил гарахны өмнө ч одоо дэлхий хавтгай болчлоо. Глобалчлагчлаа. Одоо ер нь ингээл баг дэлхий нэг улс шиг юм ирээд байсан шүү дээ. Одоо бол та өөрөө л тусдаа л ам яваад.
Тийм гоо одоо ингээл ядчлаа хаалаа манай хүнсний бүтээгдэхүүн явуулж байна. Тэгээ энэ дээр л одоо нэг хүнсний аюулгүй байдал гээл энэ л чухал зүйл баймаар юм эдээс. Ядаж жижиг дунд үйлрээ дэмжих тийм үү? Өөрсдөө юм хийдэг байх. Тий. Хүмүүс зүгээр нэг ийм ойлголттой явдаг юм шиг. Глобалчлал бол ерөнхийдөө төгсчихлөө гэж ойлгоод байгаа шүү. Би бол үгүй гэж боддог. Глобалчлал бол төгсөөгүй. Глобалчлал бол шин шат руугаа гарчихлаа гэж. Глобалчлалын бас нэг онцлог шинж нь одоо түрүүн бид нийгмийн сүлжээ ярьлаа шүү дээ. Урд нь бол одоо энэ юмн дээр чинь нэг тодорхой шинжээч нар нэг нэр хүндтэй хүмүүс байдаг байлаа шүү дээ. За одоо нэг том асуудал, хөдөө аж ахуйн асуудал гараад ирэхэд бол нэг том эрдэмтэн гарч ирээд ирэхэд бол бүгд л одоо за үгийн зөвшөөрөл явдаг байсан. За хөдөө аж ахуйн сэтгүүл гээл байдаг байсан. Тэр сэтгүүл дээр гарч байгаа нийтлэлийг унших юм бол за энэ чинь ингээд бүгд хүлээн зөвшөөрдөг болчихлоо. Ингээд маш том эрен бэлэгдсэн одоо яг ингээд ойлгомжтой ямар асуудал дээр хэн рүү хандах вэ? За энэ дээр бол энэ л нэг үг хэлэндээ энэний үгийг сонсох хэрэгтэй юм шүү гэдэг нь бол маш ойлгомжтой байсан. Өнөөдөр чинь нөгөө нэг нийгмийн сүлжээ чинь хавтгай болчихлоо шүү дээ, тийм ээ. Энэ social platform дээр чинь ямар ч доктор, профессор, академич гарч ирээд үг хэлнэ, ямар ч мундаг шинжлэх ухааны нийтлэл тавина. Бусад хүмүүсийн жирийн хүмүүс нөгөө сэтгэлийн хөдөлгөөнөөр хандж байгаа юмнууд тэгээ троллруудыг хандж байгаа юм чи бүгд нэг зэндал өрөөд ирж байгаа байхгүй. Тэгээ энэ нэг сонин ариун глобалчлал мэдээллийн технологи тийм мэдээллийн технологи дээр цаон технологи дээр тулгуурласан юм. Тэгээ энэ тохиолдолд чинь нэг бодлын иргэд бүгдээрээ оролцоо сайхан болоод байгаа боловч үнийн хэрэг дээр бол эн чинь нэг ингээд маш өчүүхэн юмар ингээд нэг аваад намруулаа. Тэгээ асуудал ярихгүй шүү дээ. Нөгөө хувь хүн рүү нөрөөд эн чинь тийм байхгүй юу? Эн чинь тийм байхгүй. Эн чинь нэг зөөлөн нөхөр шүү дээ. Өөрөнгөө шүү дээ. Тэгээ тэрийг яриад явчихж байгаа. Тэрнээс тэр яг ямар асуудал хөндөд юу ярьж байгааг тэр хоёрт бод байхгүй. За ингээд тэгтэл ямар ч байсан оюун санааны юм глобалчлал байлаа гэхэд эдийн засаг ахуйн үргэлжлэний хүнсний тусгаар тогтнолын асуудал амар чухал болж байна. Маш чухал. Одоо жишээ би ганцхан жишээ өөрт чинь ярьж өгье. Америкийн эдийн засаг гэдэг агуу эдийн засаг, дэлхийн номер 1 эдийн засаг байхгүй юу? Тэн дээр нөгөө нэг энэ туслын систем биш үү? Одоо нөгөө тусал хийхэд хэрэгэлдэг. Тэр системийг бол тэд нар Панамд үйлдвэрлүүлдэг юм байна л да. Тэгээ Америкийн тэр том зах зээл рүү Панам үйлдвэрлээд гаргадаг. Панамын эдийн засаг тэр чинь гайхамшигтай бололцоо байхгүй юу? Эдийн засгийн хэдэн хувьч үүдээ зөвхөн тэр туслын системийг Америк руу гадагтал айгүй их бололцоотой. Америкт ч гэсэн ашигтай. Ягаад гэвэл Америкт үйлдвэрлэжсэнээс Панамд үйлдвэрсэн хамаагүй хямд байхгүй юу? Тэгээд ч үндсэндээ бол хил залгаа шахуу их ойрхон газар шүү дээ. Одоо их сайхан ингээд гоё олон жил явж исэн. Тэгсэн чил гів гинт нөгөө газар дээр бас гихчээр хууль салхинд гарч ирээд 7 хууль салхинд гарч ирээд нөгөө Панамын чинь хэдэн үйлдвэрүүдийг бүгдийг нураагаад ичсэн. Тэгсэн чинь нөгөө туслын систем байхгүй. Тэгэл Америк эдийн засаг, эрүүл мэндийн систем тэр чигээрээ зогсчихж байгаа байхгүй. Тэгэхээр энэ глобалчлал хоорондоо холбоотой юм чинь тий маш их хүчтэй болоод тэгэд энэ нөгөө хэлхээс уялдаа холбоо нь нэмэгдэж тэр нь цар хүрээнд хэлээд төшөөг үнцгий болоод явахынхаа хэрээр эмзэг байдал нь бол эрс нэмэгдчихэж байгаа байхгүй. Тэгээ энийг бодоод манай Монголын эдийн засаг чинь юунаас хамааралтай вэ? Ямар хуу янзын эмзэг зэгүүд байж болох уу гэдгийг бодоод өнөөдөр сууж явах хэвээр нэг хүн тэнд бол хэрэгтэй байгаад байгаа. За баярлалаа. Энэ бол зөвхөн дуусчих яриа л да. Тийм байна. Маш анхаарал татсан. Энэ бол маш сургамж авж байгаа хүмүүс бодлогошилж байгаа шээ. Яасааш та амьдрах вэ гэдэг. Хүн одоо хийж биш. Би бас нэг ийм юм бодоод байгаа юм. За яг гадны шок гэж байна. Одоо энэ ковид гэдэг нэг юм ороод ирлээ шүү дээ цар тахлаа. Энэ бол одоо гаднаас орж ирж байгаа. Ёстой гай газар дээр бас ямар дуудаг байхад хүрээд ирсэн. Энэ нэг юмний чинь нэг нөгөө нэг үр дагавар нь юу гэдэг юм бэхтэр бол дотооддоо нийгэм бас нэг тодорхой юмнууд хуримтлагдаад нийгэм доторх уур амьсгал үнэлэмжүүд үнэт зүйлсүүд бол өөрчлөгддөг тал бий. Тэгээ би бол энүүнд их найдаж байгаа. Одоо энэ өчнөө хоног хөл хоройн сууж байхдаа хүмүүс юу ис бодож байгаа билээ. Эн чин тийм шүү, тэр чин тийм шүү. Тэр ч одоо ингээд тэгдэгч байх хэрэгтэй байсан юм. Одоо нэг тгийд энэ төр гээд маш их юм бодож байгаа шүү дээ, тий. Тэгээд тэрүүн дээрээ тулгуурлаад одоо тэр нэг цоошин үнэлэмж дээр тулгуурлаад нэг цоошин сонголт хийх болов гэж гардаг. За баярлалаа. Та бол Монгол Улсын ерөнхий сайдаар гадаад иргэн сайдаар ажиллаж байсан. Яг гүйцэтгэх төвшөнд. Тэгэхээр Гэхдээ 20 жилийн өмнө. Тий 20 жилийн өмнө ихтэй. Та тэрнээс хойш бас энийг бас хэрэгцүүл бодсон баг. Яг тэр үед юу болж ийсэн тийм ээ? Юун дээр алдаж ийсэн. Манай төрийн системийн ажиллах механизм нэг яавал зүг болох болоо гэж хэрэгцүүлдэг байх. Энд дээр та нэг товч хариулт өгөхгүй. Ер нь одоо өнөөдөр ямар төвшөнд байна? Цаашдаа яах хэвээр. Бидний байгуулсан төр яг намайг гүйцэтгэх засаглалыг удирдаад ажиллаж явах үед бол төрд ажиллаж байсан хүмүүс нь арай л нэг шудраг хүмүүс.
арай нэг мөнгөнд бүгдээрээ нэг захирагдчихаагүй нэг мөнгө ёс зүйтэй тийм хүмүүс байсан. Өнөөдөр бол тэр шин чанар бол алдагдаад байгаад бол би их харамсаж байна. Тэгээ энийг бид нар юу гэж ойлгох ёстой вэ гэхээр бол тэр төрийн аппаратаа чанаржуулах, чадваржуулах, төрийн аппаратыг яг байх ёстой хэмжээнд Монголын төр гэж ямар байх ёстой тэр хэмжээнд нь авчрах чиглэлээр ажиллах ёстой. Тэгээ энэ дээр юу вэ гэхээр бол хамгийн наадсан төрд ажиллаж байгаа тэр хүмүүсийн нийгмийн баталгаа гаргаж өгдөг механизмууд юу байж болох вэ тэр гэдэг бодохоор юмнууд бол байна л да. Тийм байна. За ингээд танд их баярлалаа. Та арчсан минь сунгаас харлаа гэж бодъё. За тэгээд Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул өрсөлдөе. Яллаа гэж бодъё. Ер нь Монгол улсын ерөнхийлөгч ямар бодлого явуулж явах хэрэгтэй вэ? Мэдээж хоёр дөрөв байдаг л баг л та. Тийм. Яг тэр бодлого чинь бол цаг үеэс л хамаарна шүү дээ. Өнөөдөр нэг бодлого явуулна үүссэн нөхцөл байдлаас хамаарат магадгүй 10 жилийн дараа шал ондоо бодлого томьёологдох ёстой байх. За залгамжлагдаад явах ёстой урт хугацааны юмнууд ч гэж байгаа байх. Би зүгээр өнөөдөр юуг нь харж байна гэхээр бол одоо бужигнуулдаг хүн бол биднэрт үнэхээр хэрэг алга. Үнэхээр бужигнуулдаг хүн хэрэг алга. Одоо биднэрт бол зөвшрүүлдэг, голдрогд нь оруулж чаддаг нэг амар одоо амьдрах тэр бололцоог нь олгож чадах тэр л хүн хэрэгтэй байна. Биднэрт бол өнөөдөр шийдэл болдог хүн хэрэгтэй. Тэрнээс асуудал үүсгдэг хүн бол ердөө огт хэрэггүй л гэж байна. За баярлалаа танд. Ингээ амжилт хүсье. За амжилт хүсье. Баярлалаа. За ингээ нэвтрүүлэг өндөрлөө. Баяр таа үзэгчдээ.